Тэр дээр 1991 он хүртэл ойр орчмын тасгнуудын хүүхдүүдийн сурч амьдардаг дотор байртай сургууль байсан. Учир нь зөвхөн Мөслюмо бол нэг дунд сургуультай байлаа. Хүүхдүүд энд байх маш дуртай байсан. Тэд энд загас чилж, наран шаран хөвддөг байлаа. Бид энд манай тосгоны хамгийн их хорцсон хэсэг дээр ирчгээд бод. Энд галууга бэлчээрлүүлдэг байсан. Ахмаг насны эмэгтэйчүүд бүхэл өдөржин цацраг идэх туяад хорддог байж ирдэг. Тэр хүмүүс одоо бүгдээрээ өөд болцохоос. Яаж холбогдох албаны хариуцах хүмүүс нь хүүхдүүдийг тосгоны оршин суугчдыг энэ аюулын талаар огт ярихгүйгээр энд байлгаж чадсан байна. 1993 онд Борис Ельцний засгийн газар үнийг хэлэхээр шийдэж тэр дотор байртай сургууль хаагдсан юм. Энэ бол нээлттэй байдал өөрчлөлтийн үе байлаа. Оросын холбооны ус хаалттай байдлаас гарах хэрэгцээ шаардлага ихтэй байлаа. Гэхдээ энэ бол өнөөдөр эргээд мартагдсан зүйл болсон. Алексей Яблоко бол Оросын улс төрч шинжлэх ухааны академийн гишүүн, ерөнхийлөгч Ельцний байгаль орчны асуудлын зөвлөгч байсан хүн. Зөвлөлт толгойд улсын үед цөмийн салбартай холбоотой бүхий зүйл нууц байлаа. 1986 оны Чернобылийн ослон Горбачевын үед нефттэй байдал Глазност хөдөлгөөний нэг шалтгаан байлаа. Тэр үед коммунист нам бид ийм их зүйлийг нуун дарагдуулж болохгүй юм байна. Энэ бол бүхэл бүтэн нийгэмд аюултай зүйл болох нь гэж хэлэх болсон юм. Ингэснээр цөмийн салбар өөрсдийн нууцаа дэлгэхэд хүрсэн. Маякийн байгууламжууд маш нууц байсан. Бид энэ талаар ярьж эхэлсэн. Учир нь ардчилсан өөрчлөлтийн төлөө хэмээн засгийн эрхэнд гарч ирсэн Ельцэнд энэ талаар мэдээлэхээс өөр сонголт байгаагүй. Тухайн үеийн улс төрийн дэглэм нурж унсны дараа 1991-ээс 1995 оны хооронд энэ асуудлын талаарх үннийг хэлж байсан юм. Гэвч удалгүй эргээд урдных шиг хаалттай болсон юм шүү дээ. Seit 1995 оноос хойш Оросд мэдээлэл олж авах эргээд хэцүү болсон юм. Тэча голын дагуу орших Мөслюмо тосгонд өнөөдөр цөмийн нууцыг хадгалахын төлөө золиослогдсон бүхэл бүтэн нэг үеийн хүмүүс амьдарч байна. Засгийн газар оршин суугчдад хэрвээ тэд тосгоноосоо нөөвөл 1 сая рубль өгөхийг санал болгов. Энэ хохирлыг барагдуулах аргаар бүх хүмүүсийг нүүхэд хүргэж чадаагүй бөгөөд зарим хэсэг хүмүүс нутагтаа үлдэхээр шийдсэн байна. Бидний хитэн хорт хавдраар өглөөд бид хаажих хэрэгтэй гэж тэтгэврээр амьдардаг бид хаашаа явах юм? Эндээ амьдарч байгаа л үхэндээ. Та нарт хин нэгэн ямар хүнсний бүтээгдэхүүн энэ цацраг туяанаас болоод онцгой аюултай хортой гэдгийг тайлбарлаж хэлж өгсөн үү? Тэд биднийг энтхийхээ юу ч идэж болохгүй гэсэн. Гэхдээ юм бүхнийг өөр хаанаас авах вэ? Ялангуяа би энд өөрийн ногооны талбайтай байж тэтгэврийн 3000 рублээр би өөр юу худалдаж авах вэ дээ? Та саасан сүгээ уудгүй. Уулгүй яах вэ? Сүүнээс шинжилгээр дээж аваад л явдаг юм. Бас уснаас ч гэсэн. Гэхдээ бидэнд ямар ч хариу хэлдэггүй. Бид юу ч мэдлгүй л хоцордог юм. Ямар дээж? Эрүүл мэндийн байгууллагаас бараг жил болгон хэсэг хүмүүс ирж дээж авдаг юм. Тэгээд та нарт юу гэж хэлж явах юм? Юу ч хэлдэггүй маа. Тэд нар зүгээр л өөрсдийн бичих цаасны ажиллаа хийдэг байлгүй. Бид эндээс дээж аваад лаборатори руу шинжилүүлэхээр илгээлээ. Бидний хүлээж авсан шинжилгээний хариу бол тодорхой байлаа. Энтхийн сүү цацраг туяанд хордсон байна. Энэ сүүнд хүний ясанд орж шингэж үлддэг цацраг идэвхтэй изотип болох цesium 137, тритиум болон стронциум 90 нөлөөлөх үе хэмжээгээр агуулгдсан байна. Ийм сүүх тогтмол хэрэглэх нь хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлэх юм. Ойролцоо оршдог томоохон хот болох Челябинскид цацрагийн талаар тусгайлан төрөлжсөн эмнэлэг ФИБ байдаг. Тэд оршин суугчдыг мөн тэдний хэрэглэж байгаа сүүг тогтмол шинжлэх боловч үр дүнг нь хизээж олон нийтэд ялангуяа оршин суугчдад мэдээлдэг байна. ФИБ бидэнтэй ярилцлага өрнүүлэхийг зөвшөөрсөн юм. Биднийг эпидемиологийн тасгийн эрхлэгч Мира Козинка хүлээн авлаа. Ард иргэдийн эрүүл мэндийн байдлыг хамгийн сайн мэдэх газар ажилдаг гэсэн үг юм. Та бидэнд танай судалгаа юун дээр үндэслэгийг хэлж өгөхгүй юу? Харамсалтай нь манай иргэд хаанч байхгүй онцгой нөхцөлд амьдарч байна.
Тэд цацраг туяаны нөлөөнд дор амьдарч байгаа. Бидний өнөөдрийн судалгааны дүн анхны судалгааны дүнг баталгаажуулж байгаа юм. Эндээс хавдраар өвчлсөн болон энэ өвчний улмаас нас барж байгаа хүмүүсийн тоо бас цацраг жилтийн хэмжээ хоёрын хооронд холбоо хамаарал байгааг тодорхой харж болно. Судалгааны зорилгоор тэчээголын ойролцоо амьдардаг 30 мянган ард иргэдээс шинжилгээ авсаар ирсэн. Энэ судалгаа одоо 50 гаруй жил явагдаж байна. Diese Gruppe umfasste 30.000 Menschen. Үр дүн бол хэвээрээ л байна. Laufen jetzt schon seit über 50 Jahren. Энэ хэмжээ Муслим Мовагийн оршин суугчид 50 гаруй жил шинжилгээнд орж байсныг хүлээн зөвшөөрч байна. Тэгэхээр тэд мэдсээр байж олон үе дамжтал энэ хүмүүсийг энэ хорцсон орчинд амьдруулсаар л байж. Муслим Мовагийн хүмүүс эдгэрэх найдвар сулханж энэ дэрхээс өөр яах вүлээ? Бид туршилтын туул аль болж байна? Дэлбэрэх бөмбөг зохиосон хүнд хөшөө дурсгал босгодог юм байна лээ. Биднэрт бол оршуулгын загал маял босч байна. Манай Муслим Мовад өдөр бүр хүн оршуулдаг. 5-аас 6 оршуулгын газар дүүрч гисэн байгаа. 6 оршуулгын газар битүү байгааг хараачтай. Надлын миний хүү хорт хавдраар нас барсан. 6 сарын 21-нд 48 нас хүрэх байсан юм. Бид энэ тухайн үед бүх үннийг хэлж нүүлгэх ёстой байсан юм аа. Бид туршлагын туул ашигла амьдарч байна. Бидний сэтгэл ийм л байна. Бидний хувь заяа ийм л байж тээ. So sieht's aus, unser Schicksal. Олон удаа хүсэлт тавьсны эцэст Челябинск мужийн цөмийн аюулгүй байдлын яамны орлогч дарга Светлана Костина биднийг хүлээж авахар боллоо. Svetlana Kostina ist Stellvertreterin des Ministers für nukleare Sicherheit des Bezirks Chelyabinsk. Өнөөдөр тэчээголын дагуу амьдрахад аюулгүй юу? Тийм ээ. Өнөөдөр тэчээгол эрүүл мэндэд хор хөнөөлгүй болсон. Гэсэн ч тэчээголыг ашиглахыг бүхэлд нь хорж хаасан байгаа. Голын дагуу амьдардаг хүмүүс энэ хязгаарлалтыг мэдэж байгаа. Бас энийг чамд баримталдаг. Die Menschen, die an den Ufern des Flusses wohnen, wissen Bescheid und halten sich an die damit verbundenen Einschränkungen. Тэнд нутраглахыг хориглох ёстой юм биш үү? Тентхийн цацраг туяаны хэмжээ олон улсын стандартаас хэтрэхгүй тул тэднийг нүүлгэх эрх зүйн боломжгүй. Тиймээс ч тэнд хүн амьдрахыг хориглож болохгүй гэсэн үг. Von daher kann man heute niemandem verbieten, dort zu leben. Offiziell Албан ёсоор бол ямар ч асуудал байхгүй байх нь. Муслим Мовад тэчээгол руу очихыг хориглосон ч үүнээс сэргийлэх арга хэмжээ тун бага юм. Амьтад болон оршин суугчид голыг ашигласаар л. Даасан тав байгаль дээр байх хэмжээс их биш л юм. Оросоос буцахын урд шөнө бид жирийн биш нэг зугаалга хийлээ. C'est gros ou pas? Том юм уу? Ouais. Тийм ээ.
Zurück im Labor. Лабораторид буцаж ирээд Кристиан шинжилгээний бэлтгэлийг хангаж байна. Тэгэхээр энэ гүүрэнд орох хөрс үү? Тийм ээ, Тэнийг эргийн тэндх эм тав гэдэг замын гүүрний дороос авсан дээж. Би одоо дараахан хэмжээд мөн дараагийн өдрүүдэд дахин хэмжих үү? Тэнийг их үү? Тийм ээ. Proben kommen in ein Gamma-Spektrum. Дээжийг Dort wird die Höhe гамма der спектрометрээр шинжилж ямар цацраг идэвхтэй изотоп ямар хэмжээгээр агуулгадсан байгаа гэдгийг тогтоодог. Цезиум 137 үзүүлэлтээр тааруулчихсан байгаа. Тодорхой байна. Цезиум 137-гийн хордолт бол тодорхой байна. Маш тодорхой өндөр үзүүлэлт. nach mehrtägigen Нэлээд олон өдрийн шинжилгээний дараа эцсийн дүн гарлаа. Лабораторийн шинжилгээнээс харахад ТЧ голын ус өнөөдөр ч гэсэн цацраг идэвхт бодис тритиумаар хорцсон нь тогтоогдож байна. Гэвч энэ тухай албан ёсны мэдээлэл баримтад байдаггүй. Усны хордолтоо дагаад цези 137-оор хорцсон голын эргийн хөрс газар тэр аяараа атомын хог болон хувирч байна. Бид нэр гүүрний харилцаа 180 мянган беккерел хэмжсэн. Голын ус хөрсний хордолт нь тэр хавийн оршин суух хүмүүсийг хордуулахаас гадна хоол хүнсээр нь дамжиж хордуулж байна. Бид тэр загаснаас 600 беккерел килограмм хэмжсэн. Сүү цезиум 137-оор 24 беккерел килограмм. Мөслөмөв тасганы оршин суугчид нэг талаас агаарын болон хөрсний хордолт болон нөгөө талаас хоол хүнсээрээ дамжуулан маш өндөр хэмжээний хордолттой байна. Die Bewohner von Muslumowo sind sowohl durch die Strahlung aus der Ufererde wie auch durch die Kontamination der Nahrungskette sehr hohen Dosen ausgesetzt. Үнэхээр их хэмжээгээр. Та Мөслөмөвөг хорцсон тосгон гэж хэлж байна уу? Би таны асуултыг асуултаар хариулъя л да. Мөслөмөвөг яагаад одоо хүртэл нүүлгэн шилжүүлээгүй юм бэ? Ein paar Tage Хэд хоногийн дараа наривчилсан шинжилгээний дүн гарахад Мөслөмөвөг хамгийн хортой цацраг идэвхт байц болох плутониум 239, плутониум 240 хорцсон нь тогтоогдсон. Энэ байцын хэмжээ орчинд тэг байх ёстой. Тэгтэл 2200-аас дээш беккерел килограмм тогтоогдсон. Плутониум бол атомын бөмбөгийн тесрэгэх бодис нь. Цэрэг зэвсгийн болон иргэний зорилгоор цөмийн үйлдвэрлэлт нь байгаль орчныг тодорхой хэмжээгээр хордуулдгаараа ялгаагүй юм. radioaktiven Abfall, den sie zum Teil in die Umwelt leiten. Auch Frankreich hat einen Францын Лаха гэдэг уран дахин боловсруулах үйлдвэр нь Оросын Маяктай нэг оных. gleichen Bauart wie die von Mayak. Green Peace-ийн Яник Руссельд энэ үйлдвэрийг байгаль орчинд яаж нөлөөлж байгааг 20 гаруй жил судалж байгаа хүн юм. Бид одоо яг Лахаг цөмийн хаягдлын байгууламжийн муу ус ялгаруулах хоолойн аман дээр зогсож байна. Миний хойно бохир ус ялгаруулах байгууламж байрлаж байна. Энэ муу усны хоолой 4.5 км урт бөгөөд шууд далаа руу цутгаж Лахагаас 1700 метрийн зайтай Ландбергийн хошуутай нийлж байдаг. Энэ газар дор хоолойгоор жил бүр багцаагаараа 32 сая 200 мянган литр цацраг идэвхжүүлэлттэй муу ус далаа руу цутгадаг. Хэрэв энэ бохир усыг торхон цавлсан байсан бол үүнийг 1993 оноос хойш далаад хаяхын хоржчихсан байгаа. Im internationalen 1993 оны олон улсын хэлэлцээр ёсоор цөмийн хаягдлыг далайд хаяхыг хориглосон юм. Abfälle ins Meer zu werfen. Гэхдээ зөвхөн усан онгоцноос л хаяхыг хориглосон нь газар доогуур далайд цутгах байгууламжуудыг зөвшөөрсөн мэт хിവэр үлдэж Ist weiterhin legal. нүглийн нүдийг гурилаар хуурна гэгч болжээ. Greenpeace hat Энэ diese бичлэгийг Tauchmannschaft тус шумбах багийнхны хэмжилтийн сорьц авч явах үеэр Greenpeace-ийн хийжээ.
Шинжилгээний дүнгээс үзвэл далайн гэрээлийн энэ хэсэг тэр чигээр цацраг идэвхтэй хаягдлын үүр болон хувирсныг харуулсан байна. Энэ муу усны хоолойноос цези, кобальт болон бусад аюултай изотопууд ялгарч ойр орчны далайн ургамал зөөлөн болон хатуу биетний бие организмд шингэсэн байна. Энэ муу усны хоолойг шалгаж байхын явцад байгаль орчныг бохирдуулсан өөр нэгэн их сурвалж илэрсэн нь хий хэлбэрийн хаягдал байсан юм. Хий хэлбэрийн хаягдлыг яаж хэмжих вэ гэдэг асуудал бидэнд тулгарлаа. Яндангаас гарч буй утаанд ямар хэрэг хэмжээний хортхийнууд агуулгадж байгааг мэдхийн тулд бид нэлээд том хэмжээний цаасан шувуу хийгээд доор нь агаар сорох нарийнхан хоолой бэхэлсэн юм. Түүнийг дээш хөөргөж яндангаас гарч буй утаанаас сорж авахд аимшигтай үзүүлэлтүүд илэрсэн. 1 литр агаартай гэхэд хэдэн 10 мянган беккерэл илэрсэн юм шүү дээ. Үүнийг хэнч урд нь хэмжиж байгаагүй гэд боддоо. Энэ орчмын криптоны хэмжээг хэмжснээ дараа бид ер нь маш нарийн шалгах хэрэгтэйг ойлгосон. Үүний тулд бид Areva-гийн өөрсдийнх нь криптон 85-ын тархалтыг ажиглахын тулд хэрэгэлдэг Америкийн компьютерийн нэгэн программыг хэрэглэж үзсэн. Тэгэхэд эндээс ялгарсан хордхий салхины чиглэлээс хамаарч 2-оос 3 өдрийн дотор Европыг тэр чигтэн бүрхэж байлаа. Бид олон төрлийн туршилтууд хийж үзсэн. Тэгэхэд жишээлбэл Areva хизээ цацраг идэвхтэй шатсан савханцруудаа задарч байгааг Бельгийн Гент эсвэл Швейцарын Женевийн их сургуулиудын дээвэр дээрээс агаарын цацраг идэвхтэн бохирдолтын хэмжээгээр нь мэдэж болж байлаа. Захагаас гарч байгаа хаягдлын хэмжээ бол ослын үеийн хэмжээтэй энэ зэрэгцгүй хэмжээ юм. Тэгэхээр бид энд жирийн үедээ байнга ослын хэмжээний хаягдал ялгаруулж байгаа цөмийн цахилгаан станцын талаар ярьж байна гэсэн үг. Энэ нь харин зөвшөөрөгдсөн байдаг нь хамгийн хачирхалтай юм. Захаг цөмийн хаягдл боловсруулах байгууламжийн орчмоос авсан сорьцуудыг Крератийн лабораторид Бруно Шерерон шинжилэн үзжээ. Greenpeace-ийн цаасан шуугаараа Захагийн яндангаас авсан утаанд асар их хэмжээний криптон агуулгадж байгаа нь илэрсэн. Тодруулж хэлэх юм бол 1 метр куб утаанд 90 мянган беккерел гэсэн үг. Энэ нь энгийн ажиллагааны үеэр шүү дээ. Тэгэд бодохоор ойр орчмын тосгонуудыг агардах криптоны хэмжээ жилийн дунджаар авч үзэхэд байнга 1 метр куб 1000 беккерел байдаг гэж ойлгож болно. Энэ нь Захаг байгууламжийг орчмын орчин суугчид байнга криптон буюу цацраг идэвхтэй хийгээр амьсгалж байна гэсэн үг шүү дээ. Захагийн цөмийн хаягдал боловсруулах байгууламж дэлхийд дээр хаанч байхгүй хэмжээнүүдийг үзүүлдэг. Жишээлбэл 1999 оныг авч үзэхэд Захагийн ганцхан жиртэл агаарт ялгаруулсан криптоны хэмжээ хүн төрөлхтний түүхэнд нийт газар дээр туршигдсан 500 атомын бөмбөгийн агаарт ялгаруулсан криптоны хэмжээнээс хол илүү давсан байна. 1960-ад оноос хойш дэлхийн экватороос хойших агаарлах криптоны хэмжээ үргэлж өссөөр байгаа юм шүү дээ. Энэ нь мэдээж цөмийн хаягдал боловсруулах байгууламжуудын тэр дундаа Захагийн үйл ажиллагаатай шууд холбоотой гэсэн үг. Man erkennt das in dieser Grafik. Seit den 60er Jahren bis heute steigt die Konzentration von radioaktivem Krypton in der Lufthülle über der Nordhalbkugel stetig an. Das liegt am Ausstoß der Wiederaufarbeitungsanlagen, darunter natürlich LAG. Криптон 83 болон тритиум зэрэг цацраг идэвхтэй изотопууд нь шүүн боловсруулахад төвөгтэй бөгөөд өндөр үн өртөгтэй байлээ. Гэтэл Захаг тус изотопуудыг их хэмжээгээр ба тэр чигээр нь агаарт шууд ялгаруулах зөвшөөрлийг олж авчээ. Энэ зөвшөөрлөг цөмийн бүх байгууламжуудыг хянан шалгаж байдаг цөмийн аюулгүй байдлын газар олгодгийн байна. Тус байгууллагын ерөнхий захирал Андре Клод Лакост. Таны байгууллага тухайн байгууламжийн байгаль орчимд үзүүлж байгаа бохирдлыг яаж хэмждэг вэ? Тухайн байгууламж буюу энэ тохиолдолд Areva бидэнд өөрсдийн хэмжилтүүдийн үр дүнг тайлбарлаж зөвшөөрлөх хүсэмж ирдэг. Бид юун төрөнд тус өгөгдлүүд нь техникийн шаардлага хангаж байгаа эсхийг шалгадаг. Энэ явцдаа бид Ирсэн буюу цацраг идэвхчид цөмийн аюулгүй байдлын институттай хамтарч ажилладаг. Цааш нь бид байгаль орчинд учруулж байгаа уршиг нь ойр орчмыг ард иргэдэд нөлөөлж байгаа эсхийг шалгадаг. Эцэст нь бид хор уршигын хэмжээг аль аль талаа харж үзсний үндсэн дээр аль болох хамгийн доод хэмжээгээр тогтоож зөвшөөрөл олгохыг эрмэлздэг. Dann versuchen wir, ein möglichst niedriges Emissionsniveau zu genehmigen, das beide Seiten berücksichtigt.
Шатсан саханцруудыг задлах үеэр криптон 85 зэрэг хортхий ялгардаг. Эдгээр хортхийнууд нь шүүгдэх системээр дамжидгүй шууд ялгарч байгаа болохоор тэр ялгарч байгаа хортхийгээр нь тус байгууламжийн үйл ажиллагааг тодорхойлж болно доо. Иймэрхүү тохиолдолд бид тус байгууламжид үйл ажиллагааных нь явцад ялгарах тус хийн хаягдлуудыг шүүж, шинжилж, үр дүнг нь бидэнд тайлбарлах хугацаатай шаардлага тавьдаг. Криптон 85 хортхийг шүүж болдог гэж юу? Одоогийн байдлаар шүүх технологи гараагүй л байгаа. Гэхдээ бид арай бага байгаль орчны бохирдлоо багасгахыг шаардсан. Энэ бол амаргүй ажил л та. Лахаг цөмийн хог хаягдал дахин боловсруулах байгууламж ойр орчмоос болон хурд тунцаас сорьц авч тэдгээр дэх цацраг идэвхжлийн хэмжээг шалгадаг өөрийн багийг бүрдүүлжээ. Бид тус багийн ахлагчтай хэвлэл мэдээллийн ажилтнтай нь уулзаж ярилцсан юм. Танай үйлдвэр байгаль орчныг бохирдуулж байна уу? Үгүй ээ. Би энийг цацраг идэвхтэй бохирдуулалт гэж нэрлэмээргүй байна л да. Бидэнд байгаль орчинд жирийн нөхцөлд байдаг цацраг идэвхжлтүүд хэмжигдсэн. Тэгэхээр бид ердөө байгалийн өөрийнх нь цацраг идэвхжлтийн хэмжээнд л ажиллаж байна. Хэрэг таныг бохирдуулалт гэж нэрлэмээргүй байгаа бол өөр юу гэж нэрлэмээр вэ? Би юу гэж хэлэх гээд байна вэ гэвэл нөлөөлөл байхгүй юу байгаа вэ гэхээр уучлаарай энэ тухай би ярих шаардлагагүй гэж бодож байна. Энэ үеэр хэвлэл мэдээллийн хилцээний дарга нь ярианд оролцож эхэлсэн юм. Асуулт бол зөвхөн байгаль орчин бохирдогдож байгаа юу гэсэн асуулт. Байгаль орчин ердөөсөө бохирдоогүй шүү дээ. Үгүй байгаль орчин ердөөсөө бохирдоогүй. Тийм шүү. Хинч харсан Аревагийн энэ ажилтны эвгүй байдалд орж хэлэх үггүй байгааг ойлгож болно. Энэ үйлдвэр байгуулагдсанаас хойш холбогдох ажилчдаа байгаль орчны бохирдуулалт гэдэг үгийг хэрэглэхийг хориглож, шаардлага гарвал байгаль орчинд ялгаруулах гэдэг үг хэрэглэхийг тулгажээ. Тэр хэллэг ёсоор нь бол байгаль орчны бохирдол зөвхөн уулмөр төдийл илэрсэн юм байна. Агаар тулан бидний хүрээлэн байгаа орчинд цацраг идэвхтэй хаягдал байгааг бид бүхэн мэдсээр байхад цөмийн байгууламжууд энэ хэмжээ нь хүний эрүүл мэнд хордох хэмжээнээс илүү гараагүй учраас ямар ч аюулгүй мэтээр ярьж явах юм. Хэрв арайга энэ хэмжээ нь хүний биед хоргүй гэж хэлж байгаа бол тэд ямар хэмжээг яриад байгааг тодруулах нь чухал юм. Асуудлын гол учир нь гэвэл тэр тохирохгүй харьцуултууд юм л да. Тэдний хэрэглэж байгаа хэмжээ нь Хирошима болон Чернобылийн хэмжилтүүд юм. Тэр үед хүмүүс биеийн гаднаасаа огцом цацраг идэвхжлэлтэй өртөж байсан болохоор энэ нь Лахагтай ямар ч холбоогүй гэж үзэж болно. Лахагийн байгууламжийн хувьд ойр орчмыг оршин суугчид байнгын цацраг идэвхжлэлтэй хүнс хэрэглэж агаараар нь амьсгалж байна. Энэ нь хэдийгээр хэмжигд бага хэмжээний цацраг идэвхжил боловч урт удаан хугацааны туршид дотроос хордуулж байгаа онцлог юм. Энэ бол октор төрлийн хордуулалт юм. Чернобылийн ослын үед ч гэсэн шинжээчид Хирошима, Нагасакигийн хэмжээтэй харьцуулж үзээд цацраг идэвхжлэлт нь хизээж хорд хавдар үүсгэх хэмжээнд очихгүй гэж тогтоож байсан. Гэтэл тэдний буруу байсан нь 5 жилийн дараа балчир хүүхдүүдийн дунд бамба улчирхааны хорд хавдар огцом газар авснараа нотлогдсон шүү дээ. Тэд ч үүнийг хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй болсон. Лахагийн орчим цацраг идэвхжлэлт орчныг бохирдуулж байгаа нь тодорхой. Түүний улмаас хүн амын эрүүл мэнд хохирч байгаа нь магадлал маш өндөртэй. Тийм ч болохоор хэдэн хүн үүнээс болж хорд хавдар тусч байгааг мэдлгүйгээр энэ үйлдвэрийг ажилуулах нь эрүүл ухаан биш. Бага хэмжээний цацраг туяаны хордлогч хавдар үүсгэх магадлалыг их болгоно. Үүнийг зөвхөн байгаль хамгаалах байгууллагууд хэлж байгаа юм биш. Олон улсын туяанаас хамгаалах комисс хүртэл магадaltaж байгаа. Олон улсын цацраг туяанаас хамгаалах комиссоос явуулдаг судалгаа шинжилгээнээс авч үзэхэд стандартаас доогуур хэмжээний цацраг туяаны нөлөөлөлч гэсэн хавдар үүсэх магадлалыг ихсэгнэ гэсэн байдаг. Уран дахин боловсруулах үйлдвэр нь Европын цацраг идэвхтэй хордуулалтын 80%-ийг бий болгодог. Байгаль хамгаалах байгууллагууд болон зарим улс төрчид энэ үйлдвэрийг ажилуулах тал дээр эргэлздэг юм. Яагаад тэд хог хаягдлыг дахин боловсруулдаг юм бэ? Өөрсдийгөө нөхөн сэргээгч маягаар гадагш таны мэдүүлдэг энэ технологийн дансыг судалж үзье.
Аривагийн танилцуулгаас үзэхэд атомын цахилгаан станцаас хог хаягдал болон гарч байгаа шатсан савханцрууд цаашид боловсрогдоод үлдэх юмгүй нөхөн сэргээлт болдог мэтээр дүрсэлсэн байдаг. Энэ технологиос гарах хог хаягдлыг юр дурдаагүй байдаг. Харин цөмийн хог хаягдлыг дахин боловсруулалт яаж явагддаг болоо? Аривагийн групп бол ил тод байдлыг эрхэмлдэг бөгөөд тийм ч учраас үйлдвэрийн дарга Эрик Бланк бидэнд үйлдвэрээ үзүүлнэ гэсэн юм. Бид атомын үйлдвэрийн ажилчдын хувцсыг өмслөө. Францын 58 атомын цахилгаан станцын болон зарим гадаадын хэдэн атомын цахилгаан станцын шатадж дууссан савханцрууд галт тэргээр эсвэл машинаар энэ үйлдвэрт тээвэрлэгдэж ирнэ. Тэгээд нэгт тусгаарлагдсан агуулгад роботоор буулгуулна. Хэрвээ хүн тэрэнд хөрвөл шууд өөхөх аюултай. За одоо ингээд эцсийн агуулгад орох гэж байна. Энийг зөвхөн энэ тусгай шилний наанаас л харж болно. За бид одоо унтраах техникийг харж байна. Дээрээс нь дахиад татаж гаргаад усанд хийж хөргөж цацраг идэвхжлтийг бууруулна. Энэ бол хөргөх дөрвөн усан сангуудын нэг нь. Усан сангийн гүн нь 9 м, савханцруудаас дээшээ 4 м ус биднийг цацрагаас хамгаалж байгаа юм шүү дээ. Ус бол цацрагаар хордно. Тэгээд тэр ноцоосоор байнга шүүгдэж байх юм. Тэр ноцоосоор. Энэ савханцруудтай харьцангуудынд хэр удаан байх вэ? Ойролцоогоор 5 жил орчим. Франц улс бол Европын орнуудын Японы цөмийн хог хаягдлыг боловсруулдаг. Зөвхөн Францын цөмийн хог хаягдал гэхэд 1400 тонн энд ирдэг байна. Усан сангаас гаргасан үүний дараа савханцруудыг жижиглэн хаачилж петрийн хүчилд уусгана. Ингэж савханцруудын доторх элементүүдийг хооронд нь салгадаг юм. Эцэст нь 95% уран, 1% плутониум, 4% үлдэгдэл хог хаяна. Энэ үйлдвэрт орж үзснээр дахин боловсруулалт хийснээр цацраг идэвхт бодис алга болдгүй, зөвхөн эцсийн маш аюултай шаар болгон тунгаадах юм байна. Энэ 99% цацраг идэвхт шингэн бодисыг шилэн кокейлд хадгална. Шилэн кокейл дах эцсийн хаягдлыг агаарж үлсэн тусгай агуулгад хадгалсныг бидэнд үзүүлж байна. 1000 мегаваттын нэг реактороос жилд 20,000 тонн шатсан савханцар гардаг. Энэ 20 тонныг бид 15-аас 20 шилэн кокейл болгодог. Тиймээс нэг реакторын хаягдлыг иймэрхүү хэмжээтэй болгож байна гэсэн үг юм. Францын бүх атомын реакторуудыг авч үзвэл энэ нэгний хэмжээтэй хорт хаягдал 1 жилийн хугацаанд гарна гэсэн үг. Шилэн кокейлийн эзэлсэн зайн тийм ч том биш юм. Гэхдээ эдгээр бодисууд олон зуун мянган жил маш аюултай хിവэрэ байх болно. Эцсийн хог хаягдлыг яах чаргагүй. Плутониумыг бол дахин ашиглаж болно. Плутониумд асар энерги үүсгэх боломжтой. Тиймээс урантай холж дахин эрчим хүч үйлдвэрлэхээр Францын 20 орчим атомын цахилгаан станцуудад очино. Харин дахин боловсруулах үйлдвэрээс гарах бодисын 95% уран хаачдаг бай. Энэ бодисыг түр хадгалдаг перлатин атомын байгууламжид бичлэг хийхээр тохирсон юм. Энэ тохирсон уулзалтаас сурвалжлагын өмнөх өдөр Арива гинэт татгалцсан юм.
Бид тэндээс зөвхөн нэг л асуултыг тавих гэсэн билээ. Хэрв дахин боловсруулж нөхөн сэргээгддэг юм бол тэр хаягдал болон ялгарч байгаа урааныг цааш нь яаж боловсруулах вэ гэдгийг асуух гэсэн юм. Цөмийн үйлдвэрт биднийг оруулсангүй ч Аревагийн хэвлэл мэдээллийн ажилтан биднийг хүлээж авахар болсон юм. Танай дахин боловсруулах үйлдвэрээс хаягдлуулан гарч байгаа урааныг яадаг вэ? Тэр урааныг Перлатад төр зур хадгална. Энэ бол манай үйлчлүүлэгчдийн хувьд эрчим хүчний нөөц, түүхий эдэн гэсэн үг. Учир нь цөмийн энерги бол нөхөн сэргээгдэг эрчим хүч юм л да. Манай үйлчлүүлэгчид түүнийг Газланд юм уу Орос руу ачуулахыг хүсвэл бид тийш нь тээвэрлэж өгдөг. Тэд эрчим хүч үйлдвэрлэх дараагийн боловсруулалтанд оруулна. Манай компани Аревад тийм технологи байхгүй. Ингээд манайхаас гарсан уран Европын болон Оросын холбооны улсын дахин боловсруулах үйлдвэрүүдэд түүхий эд болон очноо. Ураанаа явуулаад тэгээд юу болж босож ирэх вэ? Та тэр асуултаа үйлчлүүлэгчдээс асуух хэрэгтэй. Бид бол зөвхөн тээвэрлэхэд үүрэгтэй. Тэгээд тэд тэрнээс түлш үйлдвэрлэнэ. Тэгээд ч ер нь тэдний өмч болсон гэсэн үг. Яаж, ямар ашигтай цааш нь хэрхэн боловсруулдгийг өөрсдөөс нь л асуусан нь зөв байх. Үйлчлүүлэгч гэдэг байгаа нь Францын эрчим хүчний монопол EDF Group. Францын уран ингээд Оросын холбооны улсад очдог байна. Энэ талын өөр мэдээлэл Арева EDF-ийн аль алинаас нь ч олж авч чадсангүй. Францын дахин боловсруулалтаас гарсан хаягдал уран хаачдаг вэ? Бид энэ тухай сурвалжлахаар Оросын Гринпинскийн ажилтан Москвад Владимир Чубровтой уулзсан юм. Тэрээр олон жилийн турш Орос Европын ураны наймааг ажиглаж байгаа хүн. Тэгэхээр Францын уран үнэхээр Томскд ирдэг байна. Францын дахин боловсруулалтаас хаягдлуулан гарсан уран Перлатаас 900 км явж Ла Хаврэ ороод 3500 км усан онгоцоор явж Санкт Петербург орно. Дахиад 3200 км галт тэргээр явж Томскд ирнэ. Энэ маш аюултай бодис бараг 8000 км явж энд ирнэ. Алексей Коропов бол Владимирийн Томскт хамтран зуцгагч хүн юм. Alexei Toropov ist der Kontaktmann von Wladimir in Tomsk. Er informiert ihn über alle Aktivitäten der Region. Жаа яарах. Энэ төмөр замынхан биднийг сонссон шүү. Тийшээ явдаг ганц чиглэлийн төмөр зам байдаг. Уран ачсан галт тэрэг Томск хотын дундуур гараад цаашаа Северс хотын Томск 7 гэдэг атомын байгууламжид очино. Тийшээ явдаг ганц чиглэлийн төмөр